KFC-ийн асуудал дээр би бас байр суурь илэрхийлье гэж бодож байна. А ер нь бол нэг удаагийн одоо хортлого болоод ингээл нэг удаагийн арга хэмжээ аваад нэг аж ахуй нэгжийг хуулийн дагуу нэг захиргааны арга хэмжээ аваад нэг тодорхой мөнгөөр одоо торгоод үлддэг энэ бол хариуцлагагүй асуудлаа. Ягаад гэхэлэр хохирогч болсон хүүхдүүд нь насан туршийн эмгэгтэй болж үлддэг байхгүй юу? Үргэлж хортлого авдаг болдог, өртөмтгий болдог. За магадгүй одоо хордсноосо болоод хүндрэх юм бол шарлаад одоо элэг одоо дотоод эргэтэн одоо хизээч эмчлэгдэхгүй төвшөнд хүртэл. Тэгэхээр энэнийг юу гэж харах гэдэг нь вэ? Нэг талд нь нэг удаагийн арга хэмжээ яваад байдаг, нөгөө талд нь нийгмийн хариуцлагыг өндөр төвшөнд тавихугаас болоод оо ингээл хортлог гарч л ийдгийн гэдэг юмд нийгэм дасах юм бол аюултай.